Анх энэ бизнес эхэлж ноол руу үйлдвэр байгуулахад маш олон хүмүүс маш хэцүү, бүтэхгүй гэж хэлж байсан. Хүн эхлээд өөрийн хүсэл мөрөөдөл, дуртай зүйлээ олох хэрэгтэй. Тэгээд тууштай хөдөлмөрлөх юм бол амжилт заавал ирдэг. Монгол улсын хөдөлмөрийн баатар Чойдонгийн Ганцэцэг. Анх бизнес эхлэхэд бол яг хүнд цаг үе байсан. Лангуун дээр ямар ч бараагүй, одоо нөгөө картаар одоо талх малх бол одоо картаар өгдөг маш тийм хүнд үед бол одоо бизнесээ эхэлсэн. Хөдөөнөөс орж ирээд бол орон сууц ч байхгүй, айлын квадратад байр түрээслээд хөдөөнөөс ноолуураа одоо оруулж ирж одоо зардаг. Тэгж байгаад одоо анх ноолуурын бизнес, ноолуурын үйлдвэрийг бол 8 машинтай үйлдвэрийг анх байгуулаад шар хаданд бүхий л ажлаа хийдэг. Нярваа, нягтлангаа бараг харуулаа, цэвэрлэгчээ бараг бүгдийг хийдэг. 5 хүн бүгдийг л хийдэг байсан. Шар хаданд бол одоо үйлдвэр байгуулад ажиллаж байхад Улаанбаатар хотод ноолуур оруулахгүй, Түүхийд оруулахгүй, Эмээлт рүү энэ үйлдвэрийг гаргана гэсэн захирамж гараад тэгээ манай үйлдвэр бол 22-ын товчоо руу нүүх болсон. Тухайн үед бол 22-ын товчооны тэнд бол ямар ч байшин байхгүй хогийн цэгтэй газруудыг тэгшлээд Ханбогд кашмирийн суурь бол тавигдаж байсан. Ханбогд Кашмир компани нь 1998 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд байгуулагдсан цагаас дэлхийд танигдсан брэндүүдийн өндөр зэрэглэлийн чанарын шаардлагад нийцсэн самнасан ноолуурыг 26 жилийн турш Англи, Итали, Хятад, Герман, Энэтхэг, Япон, Солонгос, Канад, Америк зэрэг 20 гаруй улсуудад бэлтгэн нийлүүлж түүхий эд бэлтгэлээс эдүгээ хүртэл шинэ тутамд хувьсан өөрчлөгдөж буй зах зээлийн эрэлт хэрэгцээнд бүтээгдэхүүн үйлчилгээгээ нийцүүлэн тууштай, тогтвортой үйл ажиллагаа явуулсны үр дүнд Монгол улсын стратегийн гол бүтээгдэхүүн болох ноолууран бүтээгдэхүүн үйлдвэрлэх иж бүрэн цогц үйлдвэрийг бий болгож хөнгөн үйлдвэрийн салбарын тэргүүлэгчдийн нэг болон хөгжжээ. Ноолуурын үйлдвэр одоо хөнгөн аж үйлдвэрийн салбар гэж явдаг боловч нарийн чимхлүүр ажилтай маш их олон зуун ажилчид ажилладаг. Монгол улсдаа валютын одоо нөөцийг байнга нэмэгдүүлдэг тийм онцлог сайхан салбар байгаа. Хамгийн үнэ цэнтэй бүтээгдэхүүн ба манай Монголын ноолуур болон цагаан алт гэж нэрлэж байгаа. Хамгийн нарийн микронтой ноолуурыг бид Сүхбаатар болон Хэнтий аймагаас бэлтгэж одоо Италийн том том брэндүүдэд одоо экспорт хийдэг. Би бол одоо Ханбогд кашмирийн хамгийн үнэнч хэрэглэгч, одоо намар болоход бол одоо ингээл ер нь ноолууран цамцнаас ерөөсөө салдаггүй. Одоо хамгийн зөөлхөн, хамгийн дулаахан, одоо биет эвтэйхэн, одоо хамгийн тийм хайр шиг одоо бүтээгдэхүүн байдаг манай бүтээгдэхүүн бол манай салбарын хувьд бол одоо тоног төхөөрөмжийн хувьд бол дэлхийн одоо дэлхийдээ хөл зэрэгцэн явж байгаа. Загвар дизайн, өнгө аясыг бол дэлхийн чиг хандлагатай уялдуулан бараа бүтээгдэхүүнийхээ загвар, өнгө аясыг гаргаж явдаг. Манай компани жилдээ 2 том коллекц, 6 жижиг коллекц дээр ажилладаг байгаа. Тухайн коллекц дээрээ ажиллахдаа байгалийн үзэсгэлэн мөн ан амьтдын өнгө төрхөөс санаа авч шинэ загвараа тодорхойлдог байгаа. Ханбогд брэнд маань Итали, Солонгос дизайнеруудтай хамтарч ажилладаг. Мөн бас Монгол дизайнерууд манайд байдаг. Энүүгээрээ болоод бид нар бусад ноолуурын салбараар бол загвараараа өнгөлөг, загварлаг гэдгээрээ болоод илүү онцлог байж чаддаг. Гадагшаа л экспорт хийх гэдэг санааг бол бизнес хийгээл ер нь бол 2 3 жилийн дараа л ер нь мэдэрсэн. Ер нь бол бид нар дотоодд бол одоо ноолуур зарж ингэж жижигээр бизнес хийх бол үнэхээр хүнд юм байна. Ер нь бол одоо ямар ч ашиг орлого бол олохгүй юм байна гэдгийг бол олж харсан. Анхны экспортоо амжилттай хийгээл түүн дээрээ урамшаал тэр экспортыг хийснээс хойш жил болгон экспортын хэмжээ нэмэгдсэн. Анхны ноолуур маань Италид очиод чанар нь маш сайн байсан учраас хэмжээ нэмэгдээд дахиад дараагийн жил бол одоо олон харилцагч бол олж авсан. Ханбогд Кашмир компани нь дэлхийн загварын ертөнцийн төв болох Итали улсын Милан хотноо 2022 оны 9-р сард зохион байгуулагдсан Emerging Talents Milan 2022 загварын томоохон шоу арга хэмжээнд анх удаа Монгол улсаа төлөөлөн оролцож Regina SS23 коллекцийг Harper's Bazaar, Woman Madame Figaro, Fashion Magazine,. L зэрэг дэлхийн нэр хүндтэй сэтгүүлүүдэд онцолсон бөгөөд 2022 оны 11-р сард ХАМ богд брендийн Regina SS 23 коллекц амжилтын бүү хайгаа үргэлжлүүлэн Арабын нэгдсэн Эмират Улсын Дубай хотноо зохион байгуулагдсан Middle East Fashion Week 2022 олон улсын загварын шоунд урилгаар оролцож Монгол ноолууран бүтээгдэхүүний чанар, стандарт, тогтвортой үйлдвэрлэлийг олон улсад сурталчлах, бизнесийн хамтын ажиллагаагаа өргөжүүлэн экспортын шинэ гарц боломжийг нээж The Most Sustainable Brand буюу хамгийн тогтвортой брэнд цомыг гардан авсан билээ. Бид үндэсний бахархал болсон гайхамшигт ноолуураар дэлхийг гоёно. Монгол улсын хөдөлмөрийн баатар Чойдонгийн Ганцэцэг. Одоо үйлдвэрлэл эрхлэлтэд хүний нөөцийн асуудал номер 1 байдаг. Үйлдвэрлэлийн ажилчид бол маш олон зуун ажилчид ажилладаг учраас одоо хүний нөөц дээр илүү их анхаарч байна. Одоо хамгийн гол нь тогтвортой ажлын байрыг бий болгож ажилчдынхаа нийгмийн халамжийг бол одоо анхаарч одоо нэг хамт олон баг, нэг дээвэр дор ингэж нэг баг болж ажиллана гэдэг бол хамгийн том ажил байдаг. ХАМ Кашмирын хувьд бол орон суурьшуулах дээр илүү их анхаарч байна. Нийт 100-аад ажилчид бол орон суурьшинд одоо ХАМ Кашмирын хувьд бол орон суурьшинд орж оруулсан байгаа. Үе шаттайгаар жил болгон энэ орон суурьшуулах ажил дээр илүү их анхаарч ажиллаж байгаа. Чойдонгийн Ганцэцэг удирдагчтай тус компанийн нийт ажилчдын 90% нь эмэгтэйчүүд бөгөөд өв уламжлал, инновац, тогтвортой байдал, бүтээлч байдал, чанар, гоо зүйг үнэт зүйлээ болгон Монгол өв соёлыг орчин цагийн инновацтай хослуулсан тогтвортой, ёс зүйтэй, тансаг бүтээгдэхүүнийг үйлдвэрлэгч дэлхийн брэнд болох эрхэм зорилгыг өвөрлөн ажиллаж байна. Хамбогд Кашмирын хувьд бол маш олон эмэгтэй үйлдвэрлэгч нарыг бас хөл дээр нь босгосон. Одоо Гоёл кашмир, Говь Эрдэнэ кашмир, Гурван сар кашмир, Ноён кашмир гээд маш олон кашмируудад одоо боловсруулсан одоо ноолуураа хүү хүүгээр өгөөд тэд нар маань одоо эргэлтийн хөрөнгөндөө тэрийг хэрэглээ жилийн дараа мөнгө өгөх жишээ нь маш олон үйлдвэрүүдийг хөл дээр нь босгож олон зуун эмэгтэйчүүдийг бас тогтвортой ажиллахад хувь нэмрээ оруулсан. Энэ маань бас миний нийгэмд хийсэн хамгийн үнэтэй зүйл юм уу гэж одоо бодогддог. Одоо Монгол ноолуур бол одоо түүхийгээрээ Хятад руу гарч байгаа. Ямар ч улс түүхий эдийн бол экспортлох бол одоо бас эрсдэл гэж харагддаг. Одоо гарч байгаа түүхий эдээ өөрсдөө аваад өөрсдөө үйлдвэрлээд өөрсдөө экспортлдог болох юмсан гэж одоо үйлдвэрүүд маань бодож байна. Үүнтэй уялдаад ерөнхийлөгч энэ цагаалт хөтөлбөрийг бол одоо санаачлан батлуулсан. Энэ дээр бол одоо манай бүх үйлдвэрүүд маш их баярлж байгаа. Сүүлийн үед бол одоо сэргээгдэх эрчим хүч дээр анхаарч сэргээгдэх эрчим хүчийг бол жил болгон үе шаттайгаар хийж одоо нийт үйлдвэрлэлийн 35%-ийг бол сэргээгдэх эрчим хүчээр бол одоо үйлдвэрлэлээ явуулж байгаа бол Монголын анхны сэргээгдэх эрчим хүч одоо хэрэглэж байгаа үйлдвэр бол Хамбогд Кашмир болсон. За, энэ сэргээгдэх эрчим хүч маань хоногтоо нэг 80 кВт-ыг үйлдвэрлэдэг. Тэгээд илүүдэл гарсан эрчим хүчээ төвийн эрчим сүлжээнд нийлүүлээд энийг худалдан борлуулдаг. Тэгээд тэрнээсээ одоо нөгөө гүйцэтгэгч компанитайгаа ингээ хамтарч ажиллаж байгаа. Бүтээснээсээ ихийг бүтээх урам зоригоор бялхнам бүр холын ирээдүй сүүн гэрлээр цацарнам. Хамбогд Кашмирын хувьд бол одоо 3 үйлдвэрлэлтэй, 10 гаруй дэлгүүртэй, 800 гад ажилчинтай гадаадад одоо 10-аад улсад экспорт хийж байгаа ийм одоо өнөр өтгөн хамт олон байгаа. Тэгээ энэ бид бүхний итгэл зүтгэлийг өндрөөр үнэлж одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар гэсэн одоо хамгийн хүндтэй одоо цолоороо одоо төр засаг маань одоо шагналаа. Би бол Монгол улсын хөдөлмөрийн баатар болно гэж бол хөдөлмөрлөөгүй. Үнэхээр маш олон зуун хүнийг ажлын байраар хангаал маш олон тэрбум төгрөгийн татвар төлөөл зүгээр би урдах ажлаа л ингээл хүн ер нь сэтгэлээсээ урдах ажлаа сэтгэл зүрхнээсээ одоо үнэн шударга тууштай хийвэл Монгол улсын хөдөлмөрийн баатар болдгийн байна шүү гэж одоо залуучуудаа одоо хэлж захимаар байна. Хам богд кашмирийн нийт ажилчид гадаад дотоодын харилцагч, Хам богд кашмирийн хэрэглэгч, малчид, бэлтгэн нийлүүлэгч та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхэндээ аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Монгол улсын хөдөлмөрийн баатар Чойдонгийн Ганцэцэг.